гараал одоо ерөөсөө баг хөндлөлийн дэвтэр шаардлагагүй болсон. Скватерын талбай харагддаг ийм өрөө байгаа. Хонгорын гол гэ гол байгаа. За сайн байна уу гişüüний ICC-ийн минь гээд мэдээллийн сайтаас авч байгаа. Манайх гişüüдийн өрөөнд гээд нэвтрүүлгийг бол цувралаар үзэгчдэд хүргэж байгаа. За энэ удаа таныг гişüүхийн гişüүнийхээ өрөөг танилцуулаач ээ. Одоо тойргийн сонгогчд одоо би нэг ийм өрөөнд ажилт юм аа гэдгийг нэг харуулаач ээ гэж хүсэж байгаа. Тань тийм боломж өгнө одоо. Них удахгүй. За болно уу. За тэгвэл хоёлаа таны өрөө рүү шууд явах уу. За. Таны өрөө хэдэн давхар төлөө? 403 дөрөв давхар. Энэ сая өмнө говийн иргэд үү? Тэ манай өмнө говийн аймгийн Баяа улс хумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд. Аа. Тэгээ төрийн ордны зочлоод улсын хурлын үйл ажиллагаатай танилцсан. Өсөөл цагаан тугандаа бас мөргөөд зурга авахуулаад тэгээд явчихсан. Та хамгийн сүлд хизээ тойрогтой ажиллав. Тойрогтой саяхан ажиллаад байсан. Ирээд сая их хурлын таврын чуулганы нээлт төр ирсэн. Тэрнээс өмнө бол ерөөсө цагаан сараас хойш 20 хоног нутагта тойргоор ажилласан. Ер нь бүх сумдуудаараа яваад тэгээд дуусаад ирсэн. Я манайч одоо ингээд нөгөө гişüüдэр өөрийнх нь өөрсдийнх нь өрөөг ингээд танилцуулуулаад ингээд явчих тийм хоёла эндээс эхэлье л да тий. Таван аймгийн засаг даргаар 2016-аас 2020 оны бүрэн эрхээ хугацаанд ажилласан ийм засаг дарга нар байгаа. Тэгээ энэ удаагийн их хурлд бол аймгийн дарга нар нэлээ ол анх удаа л ийм олноороо сонгогдсон. Орхон аймгийн засаг дарга байсан Батлуут гişүүн, Өвөрхангай аймгийн засаг дарга байсан Ганболд гişүүн, Төв аймгийн засаг дарга байсан Батчаргал гişүүн, за Өмнө говийн засаг дарга, Дорногов аймгийн засаг дарга байсан Инх төвшин гişүүн. Нэмээд сая сүүлийн нөхөн сонгуулиар Хинтээ аймгийн засаг дарга Идэр Батас ингээд сонгогдсон. Ингээд энэ их хурлд бол аймгийн 6 дарга та сонгогдсон гэсэн үг. Өмнө нь бол ер нь тийм тохиолдол байхгүй. 1-2 байдаг байсан сонгогдж байсан. Та бол одоо анх удаа улсын хурл сонгогдож байгаа гişүүн тийм ингээд улсын хурлын гişүүнээр ажиллахад одоо юугаар ялгаатай байд юм бэ? Өмнө нь одоо таны ажиллаж ирсэн тэр ажлын түүхүүдээс одоо энд ажиллах арай өөр байд юм байна уу? Төрийн албанд мэрэгжилтнээс их хурлын гişүүн хүртэл төрийн албаны одоо мэрэг зарчмаар бүхэл шат дамжилгын мэрэгжилтэн, хэлтсийн дарга, газрын дарга, засаг дарга тэгээд их хурлын гişүүн гэдэг бүх шат дамжилгаар нь явсан. Тэгээд ер нь бол мэдэн төрд ажиллаж ирсэн учраас ямар чиг үүрэгтэй их хурлын гишүүн гэдгийг яг өмнө нь засаг дарга 4 жил хийж байхаас одоо бол ажлын ачаал багассан гэж ер нь хэлж болно. Аймгийн засаг дарга хийн гэдэг бол бас л өндөр ачаалтай. Ялангуяа Өмнө Говь аймгийн хувьд бол газар нутаг томтой, одоо суурин хуам, за төр оршин суудаг хуамтайгаа нийлээд чинь 100 гаруй мянга хуам болчтдаг. Тэгээ уул уурхай том хоордууд, хоёр хилийн том помпт үүнийг дагсан одоо тээврийн компаниуд гэдэг юм. Ажил бол маш ихтэй, зав зай муутай байсан. Тэнд зөвхөн туслахтайгаа. Туслах маань одоо энэ хоёр өрөөний цаана бусад гишүүдийн туслахтай хамт нэг өрөөнд. Тэгээ туслахтайгаа хоёулаад энэ ордон сууж байна. Зөвлөх гэж хүн байгаа. Зөвлөх бол гадуур суудаг. Аймагт бие төлөөлөгч гэж хүн байгаа. За хойло яраага. За таны ширээчээстэй аюу ингийн юм шнь. Ерөөсө өмнө аймгийн засаг даргаар ажиллаж байхдаа ч гэсэн өмнө бас тамгын газрын даргаарч бас аймагт ажиллаж ирсэн. Тэг айл болохоор цаасыг халыг. Цахимжуулыг, төрийн өвчлөгийг ерөөсө төргийн шуурхаа цаг алдахгүй хүмүүст дарамт чирэгдэл учруулахгүй байхаар явъя гэдэг зорилгоор ингээд аймагт e-office гэх програм нэвтрүүлээд бүх бичиг цаасаа халаад ингээд програмж болсон байсан. Тэгээ тэр дадлаараа бас энд ирээд би бол бичиг цаас нэг зөвлүүлээд байхгүй ингээд iPad дээр бол гол юмнууд явж байгаа. Энд дээр одоо ерөөсөн банкны хороодын одоо бүх орох хуулийн төслүүд бүх юмнууд одоо май парламент гэдэг ингээд
аппликейшн. Ингээл одоо өнөөдрийн жишээ зарим төрлийн төрийн хана шалгалтын үйл ажиллагааг төр зогсоох тухай гэдэг яг одоо энэ мөчд хилцэж байгаа. Тэгээд дэрэсээ би хойлоохоо юмнуудыг хараад ингээл бичи тэмдэглэхээр бол үзгээр доогуур нь зураал одоо ерөөсөө баг тэмдэглэлийн дэвтэр шаардлагагүй болсон. Энд дэр бүх юмнууд маргааш хилцэх хувь 7-7 хоногор ингээд хувь бүх юмнууд гараад ирчихдээ. Одоо жишээ нь өнөөдөр хэ зарим төрлийн төрийн хана шалгалтын үйл ажиллагааг төр зогсоох тухай хуулийн төсөл орж ирж байна. Энэ нөгөө мэрэгжлийн хяналтын зарим одоо чиг үүргийг л багасгах тэр зарим шалгалтыг одоо танах гад байна уу эсвэл бүр мөсөн зогсоох гээд. Мэрэгжлийн хяналтын энэ төлөвлөгөө шалгалтыг 3 жилийн хугацаанд зогсоох юм. Та дэмжиж байгаа юу? Таны байр суурь ямар байгаа? А би эсрэг одоо байр сууртаа дэмжихгүй байгаа. Мэрэгжлийн хяналт байхгүй бол энэ чи яах вэ? 3 жил одоо зогсоочвол яах юм? Ерөөсөө хохирогч нь иргэдэл байхгүй юу? Өөр хэн ч хохирохгүй. Тийм учраас мэрэгжлийн хяналт байх хэрэгтэй. Сануулдаг, зөвлөдөг, тусалдаг байдлаар л явхан зүйл гэж би ойлгож байна. Устдаар бол огт байхгүй болгож болохгүй. Учиргүй өндөр одоо торгуул нөхөн төлбөрөнд тавьдаг шүү дээ. Тэрийг л болчих гэж. Өрөөний компьютер руу ороод ирэхлээр зэрэг нэг iCloud-аараа дамжаад энэ ширээний компьютер дээр энэ зүйлүүд чинь бүгдээрээ бас байж байна. За хөтөө одоо ч юм уу одоо гадуур дотор машин тэргэнд явчихад гар утсаараа бас iCloud-аар дамжаад энэ мэдээллүүд бас ороод ирчихдэг учраас ингээд энэ гурвыгаа би хооронд нь холбоцсон. Учираас надад заавал одоо энэ Усын хурлаас бол одоо маш цуцаа хууль болгон дээр чинь хэвэлж ингээд 76 ширхэг канонд ч олшруулж тараах юм биш тийм чинь хичнээн бодолцаас одоо орох юм итгэв. Тийм учраас энийг бол ер нь ингээд цааш та болоод ингээд сахимжчихад ерөөсө болохгүй юм байх. За таны өрөөний цонхоор юу харагдтыг хоёлаа харагдах уу? За манай өрөө бол энэ төрийн ордны урд талын чиглэл байрлаад урагшаага харсан. Скватрын талбай харагддаг ийм өрөө байгаа. Тэгээ энэ бол шинэ өргөтгөл нэг жаахан тагалцдаг. Бусдаар бол яг скватрын талбай харсан. Ийм одоо өрөө байдаг. Энэ төрөн гурван өндөрлөгийн орж гардаг хэсэг байд юм байна те. Тийм болтой юм блэ. Энэ доор одоо машинууд орж гараал ингээл явж байгаа. Их ерөөсөө их хурлын дараа орж гараа. Тий. Та хараал гэж байна. Тий, би ч нэг таардаг юм тоо. Аха. За тэгээд энэ телевиз бол бүх юмд байж байна. Энэ телевизээр бусад байнгын хороодынхоо өөрийнхөө харьяалагддаггүй байнгын хороодынхоо хурлыг эндээс ингээ хараад сууж байдаг. Манай аймаг Өмнө аймаг бас нэлээд онцлог аймаг л та. Энэ ингээд тэмээ байж байна. Цаагуур нь ингээд сайхан заган ой гэдэг. Байгаа. Тэгээд энэ заган ой цаагуур одоо хонгорын гол гэ гол байгаа. За тэгээд зурган дээр бол гол нь гарсангүй. Тэгээд ингээд хонгорын голын элс нь байж байна. Сүврэ хайрхан гэд хайрхан байж байна. Ингээд ер нь нэг ийм өнцгөөс одоо 3 4 5 одоо давхар ийм одоо агуулгыг хэлбэр дүрс байгалийн сайхныг харуулсан ийм зураг өрөндөөлөгдсөн байгаа. Тэмээний хувьд бол манай аймаг Монгол улсынхаа хамгийн олон тэмээтэй аймаг байгаа. За 169,000 тэмээтэй. Тэгээд хоёр өхтэй тэмээ дотроо бол галбын говь улаан ханы хэцүү хөрөн гэсэн хоёр үлдэр байдгийн. Тэгээд энэ одоо сүүний махны чиглэлийн одоо ийм хоёр үлдэр байдаг юм аа. Аялжуулчлалын томоохон бүс нутаг шүү. Тэгэхээр өсгөл өмнө гоо хоёр бол Монголд ирсэн ер нь гадаа жуулчдын 80% нь баг очдог гэсэн судалгаа байх. За таны өрөөнд төр нь өмнө нь ямар гişүү сууж ирсэн юм бэ? Та содолж үтсэн үү? Ямар төвхтө өрөө юм? Энэ миний олж мэдсэнээр бол ер нь амар цаг шүүнийг бол энд өмнөх 4 жил сууж байхад нь орж гарч ирсэн ажиллаар. Та хоёр чинь нутаг нэг тий? Тий, би хоёр одоо нэг нутаг. Тэрний өмнө бол Бадамсрын гишүүн сууж ирсэн гэж л би сонссон. Бас л манай Өмнө Говь аймгаас сонгогдсон. Тийм ч бас энэ өрөөнд бол үе үеийн Өмнө Говь аймгаас сонгогдсон гишүүд суудаг юм байна л гэж ойлгосон. Өмнө Говь бол одоо Уул Уурхайн гол бүс нутаг тийм ээ. А Монгол Улсын эдийн засгийн одоо дийлэнх хувийг бол тэндээс бүрдүүлж байна. А таны хувьд бол одоо аймгийн засаг дарга ажиллаж байгаа их хурлын гишүүн боллоо. Одоо их хурлын гишүүн болсон юм чи Өмнө Говийг одоо байгаа төвшнөөс нэг тийм л шатанд хүргэчих юмсан гэдэг таны амбиц төсөөл ер нь ямар байна? Одоо юуг өөрчлөхийг хүсэж байна яг аймагтаа? Энэ Уул Уурхайг дагсан гурван төс хамбог цогццгий гэсэн гурван том сумдууд маань ялтах хот бол цаашаа хөжих хэвээр байна. Тийм учраас энэ хувьд бас
сүм нөгөө тусгай явж байна. Өнөөдрийн байдлаар энэ гурван том сүм маань одоо бусад сумдуудын адилхан оронтой бүтцэн яг адилхан явж байгаа. Тэр үйлчилж байгаа хүн ам нь одоо 10-20 мянга болсон явж байгаа. Тэгэхээр төрийн үйлчилгээ заавал статус нь нэмэгдчихэж тэр эмнэлэг сургууль төрийн үйлчилгээ нь бол өргөжих ийм шаардлагатай байгаа. Энд дээр онцгой анхаарч ажиллана. Бас нэг томоохон асуудал бол энэ усны асуудал байна. Өмнө нь бол тийм гол мөрөнг гэх юм байхгүй дандаа газрын гүнээсээ бид чинь унтныхаа усыг хэрглэж байна. Уул уурхайнууд байна. Уул уурхайд хэрглэж уусаа дандаа газрын гүнээс хэрглээд байгаа ч бас энэ цааш нь аюул давуу. Одоо ер нь мэдрэгдээд эхэлчихэж байна. Малчтын одоо гар ходог ширгэх, булаг шамд ширгэж алга болох. Энэ одоо хээрэр амьдрдаг энэ ан амьтад хүч өргөдөх цөөх ийм сөрөг зүйлүүд бол бий болж байгаа ч бас энэ дээр онцгой анхаарах. Тэр одоо хангаагаас ус татгах гэдгээр гараад урсаа явчиж байгаа орхон хэрлэн гэж голууд байж байна. Энийг одоо говьруу бас дэрэгдэн хиймэл цөөрөм үүсгэж борооны үед ирсэн үед нь илүүд л усыг авч хоригдлуулаад тэргээ говьруу татах ийм том төсөл бий л дээ. Нийлүүлэг хөхмөр төсөл гэж байгаа. Тэгээд дотроо бол орхон анги хэрлэн тоон тэгээд хоёр төсөл байгаа. Энэ төслийг одоо урагшлуулах дээр нэлээ анхаарч ажиллаж байна. Хоёр бомт маань одоо 30 жил болчихжээ шүү дээ. Нэгдээд энэ 92 онд нэгдсэн 30 жил болж байна. Тэгэхэд үнэхээр тогтчлт хөгжил гэж байхгүй байгаа шүү дээ. Бүгдээрээ мэдчихв. Цаатал нь ямар байгаа вэ? Тийм учраас одоо сая өнгөрсөн онд би ажлын хэсэг ахлаад ингээд хэлийн тухай хуулинд нэг заалт нэмж оруулаад бомтын захиргаатай болъё. Тэгээ бомтын захиргаа бомт болгон дээр ажиллаад ингээд бомтын төлөвлөгөө хөгжлийг төлөвлөдөг болъё. Тэнд байгаа одоо энэ өмчийг өмчийн ашиглалт хамгаалалт тэг бүртгэдэг болгоё. Тэр ахуй үйл ажиллагаа, тог захиалгаан, дулаан хангамжийн асуудлыг хариуцдаг болъё. Цэвэрлэгээ юмнуудыг хийдэг болгоё. Тэгээ бомт маань жоохон одоо хөгжих хэрэгтэй байна. Барилга байшин нэмэх хэрэгтэй байна. Малчид тий одоо бэлчээр уснанд олон уурхай дагаж үйл ажиллагаа явуулаад эхлэх юм бол сөргөөр нөлөөлөх, хүн малын эрүүл мэнд нөлөөлөх гэдэг олон асуудлууд бас бий л дээ. Тэгээ нэг зөвх төвшөнд нь бас иргэдийн ха дуу хоолой хүргээл ингээл явж байна. За баярлалаа танд. Бидний урилгыг хүлээж аваад гишүүнийхээ өрөөг танилцуулаад хийж хэрэгжүүлж байгаа ажлаасаа мэдээлэл өгсөнд маш их баярлалаа. За баярлалаа. Та эдийн ажилд бас амжилт хүсье. За. Таны өрөөч бас энгийн юм байна. Дор чанд гишүүний өрөө шиг юм. За маш их баярлалаа танд. Өрөөгөө танилцуулсанд баярлалаа. Амжилт хүсье. За баярлалаа. Амжилт хүсье. За үзэгчтэй ICM-ийн мэдээллийн сайтаас бэлтгэн явуулдаг гишүүний өрөөнд нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт Өмнө Говь аймгийн иргэдийн төлөөлөлт улсын хурлд ажиллаж буй улсын хурлын гишүүн Наранбаатар оролцлоо. Дараагийн дугаараар уулзцай баяртай.